Мэргэжил гэдэг хүнийг насан туршид нь дагаж нэртэй нь хамт дуудагдж байдаг тийм л эрхэм зүйл. Монгол улсад жилдээ 45 мянган сурагч ерөнхий боловсролын сургуулийг төгссөн гарч мэргэжлээ сонгох торгон мөчтөөр ирдэг. Тэдэнд мэргэжил бүрийн сайхныг таньж мэдэх хугацаа бага байдаг ч чухал шийдвэрийг гаргахдаа онсон ч бий алдах тохиолдол ч байдаг. Социализмын хүнд жилүүдэд мэргэжилтэй ур чадвартай боловсон хүчнүүдийн ачаар л дотооддоо бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж, барилгын салбарч эрчимжиж та бидний бахархан ярих энэ л хотыг сүндэрлэн босгосон билээ. Дээд боловсролтой бол амьдрал сайжирна гэсэн бодол дийлэн хүнд бий. Зөвхөн Монголд ч биш, дэлхийн нийтийн чиг хандлага ийм байдаг. Тухайн жил ерөнхий боловсролын сургуулийг 100 хүүхэд төгслөө гэж ботход 40-оос 45 нь дээд боловсрол эзэмшиж, бусд нь мэргэжлийн чиглэлээр ажиллавал зохистой харьцаа гэж үздэг. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд 155 мянга гаруй оюутан суралцж байгаагаас ердөө 5.1 нь буюу 35 гаруй мянган суралцагч 90 орчим мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв болон коллежид суралцж байна. Мэргэжлийн сургалтын байгууллагууд хөнгөн үйлдвэрлэлийн салбартч, хөдөө аж ахуйн салбартч, зам тээвэр, барилга байгууламж, дэд бүтэц гээд улс их орны хаан л хаан хөдөлмөрлөх ирээдүйн залуусыг бэлтгэж байна. Тэр дундаа улс орны тэргүүлэх салбарт ажиллахаар бэлтгэгдэж буй оюутан залуусын сургалт дадлагын орчин өнөөдөр ихтэй сургуультай харьцуулахад хол илүү хөгжсөн байна. Дархан аймаг Уулуурхайн эрчим хүчний политехник коллеж. Энэ коллеж Монгол улсын уулуурхай эрчим хүчний салбарт анхны мэргэжилтэй ажилтан инженер техникийн ажилтнуудыг бэлтгэн гаргасан ууган сургууль юм. Өдгөө 80 жилийн түүхтэй тус коллежийн үе үеийн төгсөгчид Монгол улсын өнцөг булан бүрт ажиллаж, эх орныхоо бүтээн байгуулалт, хөгжил дэвшлийн төлөө гар бие оролцсон байдаг. Харин өнөөдөр уулуурхай болон эрчим хүчний салбарт ажиллах ирээдүйн техникчид энэ коллежид бэлтгэгдэж байна. Дадлагын газартаа альва тоног төхөөрөмжүүдийг бодитоор байрлуулсан байдаг тул сурах хугацаанд техниктэй ажиллаж сурснаар ажлын байран дээр шууд гарахад бэлэн болдог байна. За манай ашигт малтмалын баяжуултын мэргэжлийн ангийн хүүхдүүд маань ерөнхийдөө байгаль дээр байгаа ашигт малтмалыг тэрнээс үнэт металл болох одоо зис ч юм уу алт ч юм уу те ийм металлуудыг яаж одоо ялгах вэ гэдэг мэргэжил ерөнхийдөө суралцдаг. Баяжуултын оператор 1 жил байна. Баяжуултын техникчийн 1.5 жил 3 жилийн одоо ийм 3 төвшөнд мэргэжлийн оюутнуудыг бэлтгэдэг ба. За 1 жилийн анги нь болохоор хөвлөн баяжуултын оператор гэдэг энэ хүүхдүүд маань төгсөөд уулын баяжуулах эрдэнэ төвлөрөө оюутлогоо ийм хөвлөн баяжуулах үйлдвэрт ажиллах боломжтой ийм мэргэжлийн ажилтнууд билээ. Баяжуултын техникч нь болохоор ерөөсөө ганцхан хөвлөн баяжуулалт гэхгүй төмрийн хөдөрийн баяжуулах үйлдвэр. За тэгээ бүр цаашлаад өнгөт ховор металлын ийм баяжуулах үйлдвэрүүдэд хүртэл ажиллах боломжтой ийм хүүхдүүд бэлтгэдэг байна. Тус коллежид 9 дугаар анги төгсөгчид, 12 дугаар анги төгсөгчид, насанд хүрэхчид гээд бүхий л насныхан мэргэжлээ сонгон суралцах боломжтой бөгөөд харин цаашлаад мэргэжлэрээ ихтэйд сургуулж, элсэн суралцах боломж нээгддэг байна. Их сургуулийн 4 жилтэй харьцуулахад маш олон төрлийн чадварыг бүрэн эзэмшсэн мэргэжилтэй боловсон хүчин бэлтгэн гаргадаг нь тус коллежийн гол давуу тал юм. Сургалтын орчин нөхцөл гэвэл айгүй давуу талтай санагддаг. Одоо энэ сургалтын баазууд бол сурах орчин яг ингээд юм зөвхөн онл гэлтгүүд юм дадлаг айгүй төлхөө орж ирдэг. Одоо энэ сургууль сурж агаад тэгээд их сургууль төвчөд суралцах боломжтой маш их учраас энэ сургуулийг сонгосон. Уулуурхай эрчим хүчний политехникийн коллежийг 21 аймагаас оюутан залуус зорин ирж суралцдаг. Сургалтын чанар, багшлах ур чадвар, дээр нь дадлагын байрна гэд бүхий л зүйлс оюутан залууст зориулагдсан учраас сэтгэл хангалуун суралцдаг байна. Уулуурхайн салбар эрчимтэй хөгжиж, мэргэжилтэй боловсон хүчний хүний нөөцийн эрэлт байсаар байгаа энэ үед л оюу толгойн дэмжлэгтэйгээр иж бүрэн сургалт дадлагын байрыг сүндэрлэн босгосон байна. Энэ л байранд аюулгүй ажиллагааг бүрэн хангасан, бүхий л тоног төхөөрөмжөөр бүрэн хангагдсан орчинд сургалтын үйл ажиллагаа явагддаг. За манай энэ дадлагын газар болохоор 2012 онд ашиглалтанд орсон. Манай энэ дадлагын газарт уулуурхайн тоног төхөөрөмжийн засварчин механикийн ангийн оюутнууд одоо онол болоод дадлагын хичээлээнд хамгийн сүүлийн үеийн одоо тоног төхөөрөмжийн дээр явагдаж байна. Манай сургууль маань GIZ болон Германы хамтын ажиллагааны нийгэмлэг болоод Швейцарын хөгжлийн ангиллаг оюут толгой гэсэн том компаниудтай гэрээтэйгээр ажилладаг. За орчин үеийн тоног төхөөрөмжүүдийг нийлүүлснээр манай төгсөгчдийн одоо мэдлэг ур чадвар өндөр болсон. Цахилгаан эрчим хүч. Энэ салбарын хитийн хөгжил залуу боловсон хүчний гарт байна. Барилга байгууламж, дэд бүтцийн цоглох зүрх нь амин судсан болох цахилгаан эрчим хүчний чадварлаг мэргэжилтнүүдийг ч бэлтгэж байна. Сургалтын орчин яг л ажлын байр шиг өдрөөс өдөрт өөрчлөгдөн буй технологийн 90 100-д суралцагчид цаг минутаа уралдаж суралцаар. За манай нэг кабинет болохоор
цахилгааны мэргэжлээр сурж байгаа оюутнууд болохоор дадлагын хичээлээр ордог. За энд болохоор ингээд нийтдээ ингээд 13 кабин байгаа юм. Тэгэхээр одоо нэг дор ингээд нөгөө 13 оюутан дадлагын хичээлийг орох боломжтой. Тэгээ одоо энэ кабиныхаа тоор ингээд багшнууд маань бэдээ. За ер нь орчин үед бүх алтан байгууллагууд ерөнхийдөө автоматчлан ухаалаг систем рүү шилжиж байгаа. Тэгэд энэ автоматжих буучгийн хэрээрээ илүү одоо бүх юм маань одоо ерөнхийдөө цахилгаан систем рүү шилжиж байгаа гэсэн үг. 지금 우리 그 한국의 Солонгост хүүхдүүд янз бүрийн байдлаар мэрэгчлээ сонгож суралцдаг. Гэхдээ олон улсын жишгээр мөн л их сургуульд суралцахыг чухалчилдаг. Гэсэн хэдий ч бүхэл шатанд мэрэгжилтэй боловсон хүчин дутагцаар байгаа нь нууц бишээ. Тухайлбал цахилгааны мэрэгжил бол барилгын амин сүнс байдаг. Гэтэл бид энэ төрлийн мэрэгжилтэй боловсон хүчнүүдээ ихэвчлэн манай улсад ажиллахаар ирсэн хүний нөөцөөр бүрдүүлдэг. Тэгэхээр аль ч улсад мэрэгжилтэй ажиллах хүчин хамгийн чухлаар яригдах ёстой. Харин одоо 21-р зуунд уул уурхай эрчим хүчний мэрэгжилтнээс гадна хамгийн эрэлттэй байгаа мэрэгжлийн тонд мехатроникийн мэрэгжил орж байна. Цахилгаан, механик, электроник, програмчлалыг нэг багц болгон мэрэгсэн мехатроникч хөдөлмөрийн зах зээлд хамгийн эрэлттэй байх болжээ. Бүхий л үйлдвэрлэл механикчгийн хэрээр түүнд ажиллах боловсон хүчний мэрэгжилт шатварч мөн шаардлагатай болсон. Мехатроникчид машин механизм ажиллаж байгаа үйлдвэрийг ямар ч доголдолгүй хэвэн ажиллах нөхцөл боломжийг хангах гол үүрэгтэй. Механик, электроник, цахилгаан эд ангийг бүгдийг нь засч чаддаг мэрэгжилт юм аа. Одоо бидний бүх ажиллаж байгаа төхөөрөмж электроник дээр зориулсан. Тийм болохоор миний их сонирхол өгдөд энэ мэрэгжлийг сонгох. Би 12-аад төгсөхдөө ямар мэрэгжил сонгохдоо сайн маш их хэрэгэлдсэн. Тэгээд 3 жил ажил хийснээр би тэгээд өөртөө ямар мэрэгжил сонгох вэ? Тэр их бодож аваад энэ анги сонгож орж ирсэн. Тэгээ өөрөө хичээвэл би бүх урахад орж болно. Ямар ч урахад гол нь би мэрэгжилтэй үнж, мэрэгжлээ сайн сурах зорилго. Германы зарим сургуулиудад байдаггүй тоног төхөөрөмж манай сургуульд байдаг. Мэрэгжилтэй ажилтнаар дэлхийн бүх улс орнуудад дутагдж байна. Германд л гэхэд хувийн хэрэгцээндээ байшин бариулах гэхэд мэрэгжлийн хүн олдохгүй 6 сар хүлээх нь хэвэн үзэгдэл. Нийгэм олон нийт мэрэгжлийн боловсрол орчин үед маш чухал гэдгийг ойлгож байгаа нь сайн хэрэг. Ур чадвартай мэрэгжилтний ирээдүй баталгаатай гэдгийг энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс батална. Уул уурхай эрчим хүчний политехникийн коллежийн оюутнуудын дадлага ажил Герман улсын тоног төхөөрөмждөр явагдаж, сургалтын үйл ажиллагаа Германы хөтөлбөрөөр хичээлж Герман зөвлөх багшаар заалгадах тул гадны олон оронд хүлээн зөвшөөрөгдсөн мэрэгчлэлтэн болж төгсөж гарахад ойрхон байна. Манай багш нар бол Герман улсад электроникийн чиглэлээр мэрэгчлээ дэвшүүлсэн. За бүгд найрамдах туссан Шанхай хотод энэ Festo компани, салбар компанидэр бол мэрэгчлээ дэвшүүлсэн. За одоогийн байдлаар бол мехатроникийн чиглэлээр 3 дугаар курс энэ жил хавар төгсөн. Тэгээ анхны одоо 6 огт төгсөж байна. За 2 дугаар курсд 14 хүүхэд байгаа. За 1 дугаар курсд 18 хүүхэдтэй байж байгаа. Одоо энэ хичээлийн жилд бол төгсгөд Баруун Харагийн одоо Mindtech компани, Non-Polymet компани, Apo гэсэн томоохон үндэсний үйлдвэрлэгч компаниудаас бол ажлын байрыг захиалсан байгаа. Тэдний ирээдүй гэрэлтэй бас баталгаатай. Учир нь томоохон байгууллагууд аль хэдийн хүний нөөцийн захиалга өгөөд эхэлжээ. Ямар ч салбарт ажлыг мэрэгжлийн түвшинд гүйцэтгэдэг ур чадвартай мэрэгжилтнүүд өнөөдөр альва байгууллагын үнэт баялаг нь болсон. Эдийн засгийн эргэлтийг нуруунд дээрээ өөрч яваа оюутлогоо Эрдэнэт үйлдвэрүүдэд эх орныхоо хөгжлийг зүрхэндээ тээж яваа мэрэгжилтэй боловсон хүчнүүд ажиллаж байна. Орон сууцнуудын апартамент аягүй олноор нь барьж байна. Энэ дээр нь одоо тэгээд мэрэгжилтэй ажилчид дутагддаг. Мэрэгжилтэй ажилчид гэхээсээ илүү манайхад ч нөгөө дээд боловсролт эзэмшээ дипломтой болцсон. Ажилчин болохыг хүсгээ байцсан. Коммунизм үед бол биднийг бол хүчээр темсээс нахгуулаа сургадаг байлаа шүү дээ, тийм үү? Одоо тэгээд мэрэгжилтэй ажилч нь чухал болсон. Германы их сургуулиуд төлбөргүй байдаг ч гэсэн хүүхдүүд мэрэгжил сургалтын төв, коллежийг сонгох нь түгээмэл байдаг. Учир нь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийг төгссөн сурагчдын ажлын байр бэлэн мөн нийгэмд хүлээн зөвшөөрөгдсөн нэр хүндтэй. Дээр нь тэр хэрээр амьдрал нь баталгааждаг. Яагаад та бүхэн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийг сонгон суралцаж болохгүй гэж алзахгүй шийдвэр байх болно. Дэлхийн ур чадварын тэмцээнд Монгол ур чадвар гайхагдана.
2019 оны 8 дугаар сард Оросын албаны улсын Казан хотноо болох 45 дахь удаагийн дэлхийн ур чадварын тэмцээнд Монгол улсад төлөөлөн оролцох хүүхдүүдийг сонгон шалгаруулах Монгол ур чадвар тэмцээн 3 үе шаттайгаар болж 2018 оны 12 дугаар сарын 6-ны өдөр Монгол улсад төлөөлөн дэлхийн ур чадварын тэмцээнд оролцох хүүхдүүд тодорхой болсон юм. Эдгээр 8 оролцогч салбар бүрийнхээ нэрийг хуудсан болж дэлхийн ур чадвартай мэрэгчлэнүүдтэй хамт өрсөлдөнө. Монгол хүний хөдөлмөрийг дэлхийн үнэлэх цаг ирсэн. Ур чадвараар уралсан ирээдүй биднийг хүлээж байна.